танилцуулъя. Монгол улсын ерөнхий сайд холбооны бүгд найрамдах Герман улсын холбооны канцлер Олаф Шойлсын уриалгаар холбооны бүгд найрамдах Герман улсад албан ёсны ажил хийсэн. За 3 өдөр үргэлжилсэн түүний ажил холбооны бүгд найрамдах Герман улсын холбооны канцлер Олаф Шойлсын албан ёсны хилэлцээр хийснээр өндөрлсөн байна. За энэ хилэлцээ хоёр орны хамтын ажиллагааг тодорхой төвшөнд дахиулсан гэж ажлын бүрэлдэхүүн үзэж байгаа юм а. Монгол улсын засгийн газрын алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлого, шин сэргийлтийн бодлогын хүрээнд эрчим хүчний салбарын хөгжлийн хамтын ажиллагааг идэвхжүүлэх их технологийн дээд хэмжээний уулзалтаар яригдсан дэд бүтц хөрөнгө оруулалтын төсөл хөтөлбөрт Монгол улс багтаж түншлэн ажиллах. Өмнгийн гомд баригдаж байгаа 5 толгой цахилгаан станц, дулааны 5 дугаар цахилгаан станц зэрэг томоохон төслүүдэд холбооны бүгд найрамдах Герман улс хамтрахыг ерөнхий сайд хүслээ. Мөн энэ үеэр ажил үйлдвэрийн сэргийлтийн бодлогыг Герман улстай хамтран хэрэгжүүлэх талаар дэлгэрэнгүй санал солилдсон байна. Дэлхийн нийт өөрөө тээвэр цахилгаанчж байгаа энэ үед газрын ховор элементүүд өөрөө их юм чухал. За манайд бол газрын ховорыг ашиглаж байгаа юм тохиолдол байхгүй. А энэ бол өөрөө стратегийн одоо асар их тийм одоо чухал бүтээгдэхүүн гэж ойлгож байна. За гэхдээ мэдээж маш өндөр технологи шаарддаг. Тэгэхээр газрын ховор элементийг одоо боловсруулах, хагас боловсруулах энэ одоо хүрээнд бол одоо Герман улстай хамтарч ажиллах. За тэр дундаа аж ахуй нэгжүүдийн хамтын ажиллагааг идэвхжүүлэх бол одоо туйлын чухал гэж ойлгож байна. Монгол Улсын ерөнхий сайдын альчил хийгдэж байгаад бид их баяртай байна. Олон жилийн дараа хийгдэж байгаа дээд хэмжээний уулзалт учраас өндөр ач холбогдол өгч байна. Цаашид бид харилцаа холбоо хамтын ажиллагаагаа улам өргөжүүлэх тал дээр анхаарч ажиллах болно. Манай хоёр улсын харилцаа стратегийн түншлэлийн бодлого шин төвшөнд хүрнэ гэдэгт найдаж байна. Энэ хүрээнд бид ирэх онд хоёр улсын хитийн хамтын ажиллагааныхаа гол чиглэлүүдийг тодорхойлж тогтоох засгийн газар хоорондын хурал хийхээр төлөвлөсөн. Үүнд эрчим хүчний асуудал гол байр суурийг эзлэх болно. Зис боловсруулах үйлдвэр цахилгаан автомашин техник хэрэгслийн гол түүхийд болох газрын ховор элементийг хагас боловсруулах үйлдвэрлэлийг Монгол улс холбооны бүгд найрамдах Герман улстай хэрэгжүүлэх талаар ярилцаж, судалгааны ажлыг хамтран эхлүүлэхээр тогтлоо. Монгол улсын засгийн газар, Герман улсын засгийн газартай хамтран эрчим хүч, тээвэр, логистик, уулуурхай, мэдээлэл технологи, хот төгсөл, хөдөө аж ахуй, авиа инженер зэрэг мянган инженерийг үйл шаттай бэлтгэх хөтөлбөрийг хамтран хэрэгжүүлнэ.